Тэгэхээр сая би байнгын орооны байгаль орчин хөдөө аж ахуйн байнгын ороос гарч ирлээ. Тэгээд өнөөдөр ирц хүрээгүй учраас хуралцсангүй. Тэгээд дараагийн хурлаараа хэлцэх асуудлаа хойшлууллаа. Тийм. Хэдэн гишүүн ирсэн юм сая байнгын? Дөрөн гишүүн ирсэн. Бацураг гишүүн, Элдэн Учир гишүүн, Тэрвэш Даг гишүүн. Тэгэхээр ер нь бол улсын их хурлын гишүүний гол үүрэг бол улсын их хурлын хууль батлах, хуулинд хяналт тавих штеп. Тэгэд өнөөдөр болохоор за гишүүд тим юм хийсэнгүү гэж шүүмжлээд өгдөг. Яг үндсэн үүрэг нь бол энэ. Тэгэхээр их хурлын гишүүнийхээ хувьд бол яг хуралдаа суух, а дээрэс нь хуулаа батлах, энэ хуулинд хяналт тавих бол бидний үүрэг байгаа. Тэгэд цаашдаа бид нар энэ улс орныхоо хөгжлийн төлөө бас нэгдээд, нийлээд хамтраад ажиллана гэж найдаж байна. Тэгэхээр шалтгаан шинэ өөрөнд шууд хоёр хуваагдсан байгаа. Тэгэл энэс яаж гарна гэж таарч байна. Тэгэл эвлэрэл ойлголцоол өөрсдихөө одоо үр гихээ дагуу ингээд ухамсарынхаа ёс зүгэ хүлээгээд ингээд суухал ястай. Тийм учраас тэгээ явж байгаа. За тэгээ. А бүлэг сая 31-нд бол зарлагдаагүй. А одоо дараагийн нэгдүгээр өдөр хурал зарлагдаад хуралтнаа гэж найдаж байна. Эвзүүгөө олох гэсэн он гараад эвзүүгөө олох гэсэн юм. Харин тийм тэгээд хуралдаасаа эв зүгээ олоосаа хүмүүс надад хуралдаа ороосаа л гэж хүсэж байна.